Үзэгч та хэзээ нэгэн цагт хөтөчгүүгээр аялал хийхээр шийдэж байсан уу? Ямар ч аяллын компани хөтөчгүүгээр өөрсдөө бүхнийг шийдэж, бас будилж, төөрч, гацаанд орж, адал явдлыг амсах таатай биш гэж юу? Амьдрал бол аялал. Ахиж олдохгүй дурсамж билээ. Зөөлхөн, зөөлхөн, зөөлхөн. Гайхуулж ээж бас энэ нуруу муруу татчих үед. За, өчигдөр төөрсөн, өнөөдөр энэ байшингаа сайн харж авахгүй болвол, сайн нүдэлж авахгүй болвол болохгүй. Аюултай байл ш. За, манай гэр бүлийн хамгийн эрт сэрдэг хүн бол мэдээж саяны гайхуулаад ирсэн нөхөр. Одоо бол манайхан босож байгаа байх аа. Хөтөчгүй аялал блогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. And action! <laughs> За, бидний дөрвийн 3 дахь өдөр, тийм ээ? Хөтөчгүй аялал 3 дахь өдөр үргэлжилж байна. Өчигдөр орой бол бас баг зэргийн төөрсөн. Би бэхэж зоолсон. Энд нэг хүн маш чухал царайж урд гарч нэг хэсэг алхсан байгаа. Өнөөдөр бол өчигдөр орой нэг жоохон цас аялсан. Бороо орсон юм уу гэмээр новь нойтон байна газар. Тэдгүй яах вэ? Тэгээд жоохон сэрүүхэн байна, тийм. Сэрүүхэн байна өнөөдөр өглөө бол. За, тэгээд өнөөдрийн хувьд бол хөтөчгүй аяллын дүрэм маань яг ёстой гэвэл аниагүйгээр метронд сууж өөрсдөө суугаад одоо өөрсдөө бүх юмнуудаа нөгөө аймар том номын сан байдаг. Тийм. Маш том номын сан байдаг гээд бараг дэлхийд нэгдэх гэдэг лүү юу гэдэг лээ. Тэрээс аюултай том юм. Тийм, их том номын сан байдаг гэсэн. Тэр зургийг нь бол харж исэн болохоос биш. Очиж үзээгүй. Өнөөдөр бол очиж үзнэ. За, юу авах юм? Өглөөний цайгаа ууж аваад тэгээд Иго. Тэгээд одоо уух юм. Зүгээр л сайхан өглөөний цайгаа уудаг газар нөхөр галуу яргалаас очихсан. За, та хоёр ингээд утсаараа оролдоод авах юм бол Харин тийм. Гадаадад явах хэрэг ямар хэрэг вэ? Хэрэг байгаа юм биш үү? Гэртээ утсаараа оролдоод чийжсэн ч болох юм шүү. Харин тийм. Зүгээр хэрэгтэй юм авъя гэчихээд л тэгээд л авчингуутаа шууд. Тэгвэл ер нь дахиж гадаад дагуулж явах шаардлагагүй. Авчаал болоо. Тэгээд энэ газар нутгийг харахгүй. Тийм. Хаана яваагаа мэдэхгүй. Ямар хэрэг вэ? Утсаа оролдоод байж байвал гэртээ ч утсаа оролдоо байж байсан ч болно. Тийм биз дээ. Ер нь ингээд л харахад ингээд л хараад байж байвал хаана ч хараа байсан. Өглөө би ирсэн шүү дээ ээж нь. Өглөө босоод аймар удаан утсаар тоглоод байсан чинь миний хажууд. Тэгээ би үе миний хөө наадахаа боль. Одоо болио. Одоо болноо. Аавас аваа гэдгийгсэн чи байж одоохон дууслаа, одоохон дууслаа. Та хоёр ороод ич наадахандаа. Аа? Утсаа боль. Очоод юм үзчих тэр, хоол үзчих тэр. Яах гээд юм бэ? Аваа гайгүй байгаад байдаг ус одоо бүр эргээл юу байгаад шин. Харин Аргадаж хэлэхээр ерөөсөө болохгүй, заавал уурлуулах гэдэг. Юм. Одоо болноо миний хөө энэ тэр хэлэхээр ерөөсөө сонсохгүй. За, одоо дууслаа гэх. Кода харсан юм. Кода хар. Гэхдээ энэ бол яг вэ одоо цаг үед бол гэр бүл болгонд л байдаг хэрүүл л дээ. За, Цэцэн бэлэгтээр ярилцж байгаад, хүүтэйгээ ярилцж байгаад автобусанд явахаар шийдлээ. Автобусаар явахаар шийдлээ өнөөдөр. Тэглээ тий. Library том номын сан руу. За. Манай хамгийн гол нь одоо бид нар нөгөө манай түрээссэн байр маань хотын ерөнхийдөө төвдөө байдаг болохоор бас тал тал тийшээгээ явхад автобусаар явхад бас гайгүй. Одоо очиж үзье гэсэн газар руу газар маань жишээ нь Кангнамтайгаа ойрхон байх жишээтэй ч юм уу. Тийм болохоор ингээд автобус хэрэгцээ. Нөгөө ногоон автобуснаас ч пэг байж шүү. Харин метрон дуугаа суугаад Ганнам хайх уу? Тэгөө. За, тэгээд метрогоор болохоор юу яах гээд байгаа байхгүй юу? Хоёр зам явах гээд байгаа байхгүй. Тэгээд аягүй олон буудал явах юм билээ. Метрогоор уу? Тийм. Автобусаар бол ийшээгээ тэр чигтээ явчих юм билээ уг нь. За, тэгвэл буцах уу? Йоо, ядаргаатай эргэлзээ юм бэ. Ийшээгээ гарч байна уу үзье. Энд гарцаа нь үзчих. За, ингэж эргэлзэж эргэлзэж эргээд метрогоор явахар болсон. Энэ дараагийнх нь буудал нь спорт комплекс гэнэ. Тэгээд ингэж явсаар байгаад Ганнам дээр очино. За, ингээд өглөөний цайн дээр загнуулсан хоёр маань утас үзэхээ байсан чинь уйдаад эхэлсэн. Одоо тэгээ хоёр биенээ оролдоод хөөрөх. Гэхдээ ер нь хүүхэд уйдаж явах ёстой гэж хэлнэ шүү. Хүүхэд уйдаад эхлэхээр толгойд автоматаар өөр юм сэтгэж эхэлдэг. Тэгээд гоё янз янзын юм сэдэж эхэлдэг. Хөтөч маань 0 орсон. Тэр хооронд бид гурав ингээл хүлээгээл яг зөв явж байгаа үгүйгээ бол нэг сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан тэр нөгөө нэг асар их номтой номын сан орно гээд Ганнамыг зориод явсан. Хөтөчийн эрхээ алдсан. А одоо Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Хулан болон Галбаярын Цэцэнбилэгт гэж хоёр хөтөчтэй. Тэгээ тэр хоёр хүн ямар нэгэн зүйл хийгээл байх шиг байна. Яг зөв явж байгаа үгүйгээ сайн мэдэхгүй байна. Random kids. Random kids юм чи танд. Random kids like. The normal the kids that Хоёр нөхөр одоо ингээл you know and random хоорондоо англиар яриад байхад би ерөөсөө ойлгож байгаа юм яг ч л юу ч ярьдаг. Нэг л их англиар ярьсан хүмүүс. Йоо, англиар ярьдаггүй. Нэг л их англиар ярьсан хүмүүс. Аа, англи мэддэггүй юм яаж. Монгол хүн бол энэ ч их монголоороо ярих ёстой шүү. Монголоороо байгаасай. Монголоороо яриасай. Монголоо ядаргаад. Ерөнхий хөтөч маань ирлээ. За, ерөнхий хөтөч орж ирлээ. Цаахгүй нэг бол нэг гэж явсан. Ажилтай байгаа юм билгүй. Ерөнхий зөв явж гинөө. <laughs> Яах гээд байгаа юм бэ? Ядаргаатай юм. Үгүй би ядаж яхад нөгөө нэг би юу Сөүл метро, Сөүл subway-гаа татаж аваагүй. Тийм, Seoul метро, Seoul татаж аваагүй байгаа байхгүй юу? Татаж аваагүй байгаа байхгүй юу? Бүх зүйлийг яг Сөүл метроны аппроуч хийх гэж байгаа юм биш ээ. Wow, skibidi 69. Монголоор татаж аваагүй. Wow, skibidi 69. Бүх асуудлыг тэгэхээр апруу чихээд өөрөө цэвэрхэн сугаж үлдэж байгаа юм биш ээ. Skibidi 69. Wow. Wow, skibidi 69. Such a good Аа, зөв. hiding stuff, right? You hide it so good. Oh, skibidi 69. Yeah. За, тэгвэл явах уу? За, яа. Аа, яасан гинэ амин асуугаад юм. Төөрсөн ч гэсэн юу гинэ? Яадгийн гинэ. За. Төөрвөл адил 1-1 заа хоёулаа. Төөрөхгүй болвол 1-0 юу лээ? 1-0 штэ. За. За. Тэр нэг очих. За. Энийг харах. Юу юу хийж байгаа? Одоо бид нар энд байгаа шүү дээ. Одоо эд нар энд байгаа байхгүй 223 дээр байгаа байхгүй юу? Тийм ээ. Чиглэлээ өөрчлөө шууд Каннам орчих уу? Аа. Цаашаагаа Каннам очих уу? Одоо бид нар угаасаа Каннамд байгаа шүү дээ. Аа? Одоо бид нар угаасаа Каннамд. Үгүй шүү дээ. Тийм үү? 200. Одоо энд Каннамд байгаа шүү дээ. Каннамд байгаа. Тий, Ганнамаас Тэгвэл ийшээгээ энэ хараа. Энэ Самшан руу очин тий? Самшан чинь бидний их биз дээ. Биш. Энэ Жамшил чинь биднийх байхгүй. Энэ дээр очихын тулд буцаад бид нар юу яах юм бэ? 3. Нөгөө зам руу гарах хэрэгтэй юм байна. Хөтөчхүү аялал блогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. За, яарч фейлдэхийн хувьд бол фейлдсэн. За, фейлдчихлээ. Гэхдээ хараа ингэж чинь сая ингэлээ. Би яг нөгөө метрон дотор явж байхдаа одоо бууж магадгүй л юм байна даа гэд хэлээд байсан байхгүй юу. Тэгээ Каннам Инкүжэ надаа Каннамтай ойрхон гэж хэлсэн болохоор Каннам руу ойртчихсон дээр юм байна гэж бодоод би буухгүй суугаад хоёр буудал явцсан байхгүй юу. Тэр нь буруутсан юм байна. Хоёр буудлын өмнө буух хэрэгтэй байсан юм байна. Тэгээ одоо яах вэ? Фейлдчихлээ адил 1-1. <laughs> Одоо ингэн Каннам тэртээ тэргүй орцсон юм чинь Каннам орооцчих. Ганнамд ирсэн. За. За байж байгаад ярья гэнэ. За бид нар ямар ч байсан Ганнам Ганнамд ирсэн байна. Ганнамд ирсэн байх шиг байна. Инкүчтэй сая ярьлаа. Яг ажилтаа болохоор завгүй болохоор ярихгүй эргээд залгая гэж байна. Тэгээд юу яана. Буцаад нөгөө нэг метроныхоо буцдаг замыг олоод тэгээд хоёрдугаар замаа олоод. Ямар ядаргаатай бичлэг юм. Ядаргаатай юм би. Тэгээд Самсунг гэдэг дээр байдаг юм шиг байна. Самсунг руу явах юм байна. За энэ хоёр тэгвэл нэг газар орж сайхан кофе уух уу? Би нэг Энд Starbucks байна. Нэг л кофе уух гэсэн. Starbucks орж кофе уух уу? Тэгэх үү? Та хоёр гоё шейк уугаал те. Тийшээ явж үзэх үү? Тэгэх үү? Холис руу орох уу? За тэгээд. Бихэнэ бид нар явлаа, чи яах юм? <laughs> За нэвтрүүлгийн өмнөх дугаар дээр бол нэг нөхөр Галбаяраа Солонгост олон нийтийн газар явахдаа хүмүүсийн царайг бүлүүрддэг шүү гэдээс одоо тэгэхээр зүгээр хөлөөлөчхөөс. <laughs> Энэ нөгөө тоглолт болох ч. Юу болох гэж байна? Үгүй аав чи яач уу? Оо гэсэн чи. Аав нь энд бичлэг хийлээ. <laughs> Тоглолт болох ч таараа. Ооч. Хүмүүсийн. А энд ингээ тоглолт болдог юм байна те. Gangnam Square гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр Gangnam дүүрэг нь муу юм болов гол нь яг бид нар. А? Мөн л байлгүй. Яг мөн үү? Мөн байх уу? За буцаад Samsung руугаа. За ер нь бол миний хэлж байсан зөв байсан байна. Одоо л буух байж тээ гэж метронд ярьж байсан. А нөгөө нэг оноогоо алдахгүй гэж үзээд байна тий. Алдахгүй гэж үзсэн. За. Одоо буцаа явхад яг зөв юм байна. Буцаад явъя. Ааха. Хоёр буудлын цаана байгаа Samsung дээр очино. Эргээ метро руугаа оръё тий. Тийм. За орцгооё доо. Карт цэнэглэх. За эхлээ картаа хийх юм. За ингээд тавьчихна гэсэн. 10,000. 10,000. Нэг юм уу? Тийм шүү дээ. Бүгдээрээ дөрөв. Select amount to remove. Please enter the amount to continue. А мөнгөө хийгээч. Нэг нэгээр нь хийдэг юм биш. За хаана явж байна одоо бид нар? Clocks Starfield гэдэг рүү очино гэсэн. Korea World Trade мөн үү? Аха мо. Чи нөгөө чиний нөгөө хэлээс Star Starfield Library мо. Мөн тэ? Одоо Энэ шүү. Одоо бид нар хаана 7 минут. Энд явж байна. Kiox Mall гэдэг рүү очих юм байна. Starfield Kiox Starfield Library-ны болохоор наад талд байдаг юм байна. Тэгэхээр бөөнөрөө ийш явах юм байна. Түрүү нөгөө бид нар нэг юм нүдний шилний линзний газар ороод тэгээд тэгсэн чинь тэр нүдний шилний линзний газрын худалдагч нь нөгөө миний энэ камер юуг харснаа чи YouTube руу гэж асуухгүй. Тэгэхээр би YouTube рээ гэдэг гэсэн. А channel чи үзье гээд тэгээд миний channel-ыг үзсэн чинь 184 мянган subscribe дагагчтай байсан. Нөгөө нөхөр чинь нүдэн орой дээр гараад аа өөрийнхөө үзүүлсэн чинь 12 мянга байсан тий. Гээд сайхан өөрийгөө магтах тэр бас тэр дутуугийн мэдрэмжээ бас гоё нөхөөд авлаа. За сайхан өөрийгөө магтчихлаа явцгаая. Хөдөлжгүй аялал влогийн хамтран ажиллагч ивээн тэтгэгчээр Витамин Хаус. Оо за. Аа за ямар ч гэсэн өнөөдрийн хөтөч маань бол бас олоод ирдэг юм байна. Starfield Coex гэдгээ олоод ирлээ. Аа за нөгөө том номын сан руу ороод ирлээ. Өө ч та бүр. Юу вэ? За нөгөө нэг алдартай номын сан ч нөө тий. Дэлхийд алдартай номын сан. За бүр зүгээр л Хичнээн ч ном байгаа юм тий. Зүгээр л ингээд нэг хэдэн хан гэж штэ. Вау. Ямар гоё газар вэ те? Амар юм байна те. За, ийм сайхан гоё алдартай номын санд орж ирээд бид бүхэн явж байна, зугаалж байна. Маш их олон хүмүүс байна. Сүртэй л юм байна. Ёстой сүртэй л юм. Номонд дуртай хүний хувьд бол бас гоё гоё мэдрэмж авч байна. Явандаа их гоё том номын сантай болъё гэсэн тийм зорилготой байгаа. За, ингээд хөөрхий гал хоёр явах уу тэгээд. Ямар юмны гондом зураг муу авсан хэрэгтэй тэгээд. Гэхдээ хүн өглөөг яаж эхлүүлнэ үү, ямар сэтгэл зүйтэй эхлүүлнэ үү, яг тэрүүгээрээ л өдрийг бардаг шүү дээ. Чи өөрөө өглөө яах гэж утас мутасны хэрүүл өдөөж хамаг амьтныг тавгүйтүүлсэн. Тэгэл тэрнийхээ шанаг л хүртэж байгаа шүү дээ чи. Охин шүү дээ чи. Яаж ч авах хэрэгтэй байсан. Мэдэхгүй. За, Цэцэн бэлэг тухай нэг юм хайж явсаар байгаад тэрийгээ олсон. Тэгээ тэр нэг ийм шинэ тоглоомын энэ Легоны ийм тоглоомны газар юм хайш. За, нөгөө хүн чинь. Аа, нөгөө хүн чинь ирлээ. <laughs> Газнуулчаал ерөөсөө хаширахгүй хөдөөд идэх ч шиг. За, эндээс нэг тоглоом авчвал тэгээд манай хүний хүсэл биелэх гээд байдаг. Аятайхан зураг аваад өгчвөл миний хүсэл биелэх гээд байдаг. Юуг нь чадлаараа зураг аваад. Тэгсэн чи ёстой олигтой зураг авч чадахгүй энэ үнэнийг хэлэхэд 3 хоног. Энэ 3 хоногт. За, үзэгчдэд ойлгомжтой болгохын тулд яг ямар асуудлаар би газнуулаад байгаагаа тайлбарж хэлье. Уг нь би ийм зургууд дарсан юм. Одоо энэ чи гоё л байгаа үстэй. Тэгсэн чинь л одоо ерөөсөө муухай фото дардаг бардаг энэ тэр гэл уурлаад ах юм. Тэгэхээр өөрийнх нь позонд байгаа юм биш үү дээ. Зургандаа биш. Эсвэл утсандаа байгаа юм биш үү дээ. Яг ч хүний царай авч чадахгүй жиж. Эсвэл утсандаа байгаа юм биш үү дээ. Фото авч чадахгүй хүний царай харахгүй зураг байна. Царайг нь харахгүй объектыг хараад чадахгүй юм аа. Үгүй ингээ ялгаагүй шүү дээ. Ингээл дараал авч байгаа шүү дээ. Би бол киноны хүн. Би бол Инстаграмын хүн биш энэ тэр хэлдэг чи. За, Цэцэн бэлэгтийн хүсээд байсан Гундам тоглоомны газар ирлээ. Маш их номын сангийн гацуурны дэргэд очиж нэг хүн зураг авах болно гэдсэн тэр зургийг дарж өглөө. Ер нь миний хүсэл хаа байна? Ер нь ямар ч тийм хүсэлгүй нэг хоёр хүн байгаа нь энэ хоёр хүн юм шүү. Биш үү дээ. Аа. Зүгээр мөрөөрөө л яваал тий. За яа, сэтгэл ямар вэ? Ёстой гоё юм нөө. Юу энийг л авах гэж ирсэн мэт. Тий. Аха. Аха үзэл үү? За гэртээ юу үзэл дөө. За, за тэг. Энэ поз нь гоё гэсэн тий. Тийм. Поз хийхээр аймар гоё гэсэн. Зорж зорж би хоёр хүн энийг авсан. Аха, баярлалаа. 감사합니다. Баярлалаа. Thank谢谢. Thank you. Тэгээ дотор нь аймар гоё уур юм байсан. Тэгээд алийг сонгох уу гэж 30 минут гаруй ингээд үзсэн. Тэгээ ёстой гоё юм уу? Баярлалаа. Аймар их оочирчаад юм авсан тий. Ёстой их хүлээсэ. За, харьцгаая та тий. За, метрогоо олох уу? Өнөөдрийн аялал энэ түрээд өндөрлөлөө. Зорьсон юмнуудаа авсан. Гол нь энийг авах гэж ийшээ зорж ирсэн. Хайж явж явж л нэг юм оллоо доо.